Гүрэн инновацийн сургууль, Английн алдарт Eton College, Global Nomads хөтөлбөр. За сайн уу эхэлсэн үү? За за. Сайн сайн. Ер нь бол манайхыг мэдж байгаа тий. Насан туршид болон хүүхдийн боловсролын маш сайн олон улсын түвшний контентыг Монголдоо та бүхэндээ хүргэж байгаа. Одоо ингээд 5-6 жил одоо ялангуяа corporate training гэж ярьдаг тий. Насан туршидын зөвлөлийн ур чадрыг сайжруулах тал дээр нэлээд одоо олон байгууллагуудтай ажиллаад ингээд сурцтай төлөвшөөд явж байна. За энэ жилийн үед бол бид нэг Eton College-тэй хамтраад Global Nomads гэж зуны олон улсын хөтөлбөр зарлсан байгаа. 10 хоног үргэлжилнэ. Тэгээд Eton College-ийн 8 ур чадвар хичээлтэй. Ийм хөтөлбөр байна. Аа тэгээд дээрэс нь үндэсний нөгөө соёл онцлог гэж юм байгаа шүү дээ. Бидний өөрсдийн одоо монгол хүн гэж хэнийг хэлэх вэ? Бид нэр одоо олон улсын түвшинд гараад хэн байх юм? Бусдаас яаж ялгагдах юм? Гэдэг зүйлийг нэмж оруулж байгаа юм. За энэ бол одоо бас яг бидний 100% цэвэр санаа байгаа л гайхамшигт оруулаад ирсэн зүйл бол биш. Яг бүрийн гадны одоо Стэнфордын мундаг профессор зөвлөж манай энэ хөтөлбөрийн зөвлөхөөр ажиллаж байгаа. Тэр хүний одоо оруулж ирж байгаа бас санаа ахгүй юу. Тэгэхээр Монгол үндэсний соёлтойгоо авсарсан Eton College-ийн 8 ур чадрын хичээлтэй ийм хөтөлбөрийг бид хэд яг одоо зарлсан бүртгэлээ хийж байгаа. Хүүхдүүд эрт үедээ одоо энэ 13-аас 17 насныхаа үеийн зөвлөлийн ур чадруудыг илүү сайн эзэмших юм бол ажлын байран дээр өндөр амжилт гарах магадлал төдий чинээ өсдөгөө. А тэгээд ажил олгогчдын нуруунд дээрх ачаа төдий чинээ багасдаг гэж үзээд байгаа юм. Одоо энэ манай Eton College гэдэг хамтарч байгаа байгууллага бол ерөөсө байнгын боловсролын зах зээл дээр тий боловсролын талбар дээр судалгаа хийж идэг. Энийхэн үндсэн дээр хөтөлбөрөө боловсруулдаг. Ерөөсө ирээдүйд л өгч хөтөлбөр боловсруулах юм гэсэн үг шүү дээ. Тууштай байдал гэж бодож байна. Яа гэвэл эхний үйл чинд ингээд уулзгаа, тарилцгаа гэнгүүт за нэгдүгээрт Монгол орон жижигхэн тий. Аа тэгээ хоёрдугаарт одоо ингээд хавайсан эндээс ингээд мэйл хүчээл ерөнхийдөө хүндийн хүтэ арилцгаар эхэлнэ. Аа тэгтээ бид нэр бас нөгөө өмнө Harvard-тай хамтарч ажиллаж эхэлсэн. Тэгээ Stanford-тай хамтарч зуны хөтөлбөр хэрэгжүүлж исэн. Бас хүүхдийн хөтөлбөр шүү дээ. 13-аас 17 насныхад. Тэгэхээр яг иймэрхүү нэг ажлуудыг хийж үтсэн учраас хамтдаа хийгээд ингээд энэ байгууллагуудын нэр хүндийг нэр төртөөгөөр тий өөрөөд ингээд хамтраад явж байгаа учраас тэгээ Eton-ийнхэн өөрөөр хэлбэл одоо Harvard-аас нэг reference буюу тий энэ байгууллага хамтарч ажиллахад юу ихтгэл үзүүлэх үс байгууллага мөн үгүй юу гэдэг дээр асуусан байгаа. Stanford-аас асуусан байгаа. Тэгээ манай бол Stanford Harvard-ийнхэн бол Gurek-тэн бол хамтарч ажиллахад ямар ч асуудалгүй айгүй тийм ёс зүйтэй урагшаа харсан ирээдүг харсан байгууллага гэдээ бидний тодорхойлж хэлсэн учраас тоосон гэж бодчих. За сургуульд орчлоо амжилттай эсчлээ. За зарим хүмүүсийн хувьд ер нь хилдэе одоо Eton College-с ч гэсэн хэлж байгаа. Маш амжилттай эсч орчоод араас нь нөгөө орсны дараах амжилт ингээ бүдгэрчдэг байхгүй ингээд уусаад тий байхгүй болчдөг. Тэгэхээр энэ амжилтыг яаж одоо цааш нь үргэлжлүүлэх юм бэ гэдэг дээр одоо энэ зөвлөлийн ур чадрууд манай заах гэдэг юм 8 төрлийн Eton College ур чадвар ба шүү дээ. Энэ хичээлүүд бол яг үйлчилж байгаа тэрний тул байгаа гэсэн үг. Тий. За, ийшлээд офсоо бас салт танилцуулаад нөгөө манай хичээлүүдийн зарим өдрүүдэд нь манай офс төр хэрэгжих юм. Тэгэхээр яг бид нар офс төр байлгана гэж ширээ сандлын ард суулгачаал хүмүүстээ уйдагаал унтуулаад тийм бол байхгүй. Унтах ямар ч боломж байхгүй. Тийм, тэгэхээр нөгөө практик ажлууд ихтэй даалгавар өгөөлж өгчихсэн тоглолт, багийн ажил, хосоороо одоо ярилцаж хийх, тэгээ бүгдээрээ ингээд тойр сууж агаад хоорондоо ярилцах гэдэг ч юм уу, тийм. Бид нэр 2019-20 онд Stanford-ийн зуны хөтөлбөрт хүмүүстээ аваад явж исэн. Аа энэ хөтөлбөрөөс сураад ирсэн хүмүүс ба яг одоо Америк одоо англ бол маш амжилттай томох сургуулиудад орцсон ингээд суралцж байгаа. За энэ хүүхдүүд бол бас бидний амжилтыг бол харуулж байгаа гэж бодож байгаа. Энэ хүүхдүүд ирсэн байгаа. Өнөөдөр туслах багшаараас ажиллаж гин тий бас танилцсан. Манай Жанка. Аа за манай хоёр яг Монгол талын хөтөлбөрөөр яриа сууж байгаа юм байна. Тий. Тий. Мэдээлэл аж дээр яриа суугаад тий. Би зуны 3 сарыг өвөөмэй дээр хөдөө өнгөрөөдөг байсан учраас би ер нь байгальд айгүй хайртай өссөн. Тэгэд би яг коллежд орох эсэн дээрээ болохлээрээ би байгаль орчинд хайртай. Тэгэд одоо
уур амьсгалын өөрчлөлт гэдэг асуудал бол миний хувьд хамгийн сэтгэл зовсон асуудлуудын нэг. Тийм учраас би их сургуульд ороод энийг шийдэл хайхыг хүсэж байна гэдэг талаар бичсэн. Тэгэхдээ би яг нөгөө хөдөө байсан түүхээсээ хуваалцсан байхгүй юу? Тэрний явна гэсэн байгаад анх ингээд 100 хөдөө очоод өвөө эмээгийнхаа туглыг услах гээд ус руу туугаад явж исэн чинь миний жаахан байхын дурсамжинд ингээд цалигжидаг яг гэрийн урд уур урсчидаг гол татрааж ширгээд бүр ингээд бүр дэше өксчихсэн байсан. Тэгээд би уд туулнуудаа услахын тулд 2 цаг дэше алхаж исэн. Яг тэр түүхээ хуваалцаа тэрнгээ тэр туршлагаар дамжуулж би ингээд уур амьсгалын өөрчлөлт байгаль орчны гамшгуудын талаар илүү мэддэг болсон. Тэгээ тэрнээсээ хойш юу нэг яг өөрөө туулсан учраасаа тэрэнд илүү анхаардаг болоод тэгээд одоо тэрэнд шийдэл хайхыг хүсэж байна гэдэг талаас нь эссендэ бичсэн байгаа. Global Nomads хөтөлбөр нь болохоор олон улсын ийтний хөтөлбөр тэнгуүтэй яг Монгол ахыгаа сурах хоёр хөтөлбөр нэгдсэн гэдэг утгаараа Монгол хүүхдүүдэд илүү ач холбогдолтой, илүү их цар хүрээний мэдлэг олох боломжтой гэж харж байгаа. Жишээ нь хэрвээ би одоо өсвөр насндаа Global Nomads хөтөлбөрт сурчсан байсан бол Монгол ахыгаа илүү сайн мэддэг. Тэгэж юу нэгдаад очонгот ямархуу асуултууд ирдэг юм бол эдгээрт яаж хариулах вэ? Өөрийнхөө үн соёл, хэллийг ер нь хэрхэн олон энэ талаар огт мэдлэггүй гадаад хүмүүст яаж тайлбарлах вэ? Яв аль талыг нь яг гол чухал зүйл нэгэ тайлбарж хэлэх үү? Алийг нь өөр байдлаар илэрхийлэх үү гэх мэт тиймэрхүү өөрийн хэл соёлоо хүмүүс тайлбарлахтаа илүү сайн мэдэх арай эртнээс бодоод эхлэх хариулахтаа илүү цогц хариулт өгч чадах байсан болов уу гэж бодож байгаа.